Хойлцун сайдаас асуулт байна. Би танаас өмнө нь бас асууж байсаа. Намайг чи хин нэгэн дараг хулгай хийгээд дутлаа яриад явах юм бол та арга хэмжээ авах уу гэсэн та тэгнэ гэсэн. Одоо ийм нөхцөл байдал үүсэл байна уу даа гэж харж байна. Өөрөөр хэлэх юм бол оюу толгойтой холбоотойгоор Нью-Йоркийн шүүхтэр нэхэмжилсэн хэргийг ирэх барьж байгаа намын нэг нөлөө бүхий хүн татгсан шийдвэр гарсны дагуу татчлаа гэд. Ингээд талбай дээр өсвөлэн хэлээ. Ангийн маань нэг нөхөр. Тэрэнд бол итгэхгүй байлаа. Гэтэл сүулдэд тэр нь үнэмшилтэй ч юм шиг бол авчлаа. А тэгээд бидэрт бол мэдээл байхгүй гэхдээ хардах эрх бол байна. За энэ тохиолдолд хэрвээ энэ үйл ажиллагаа нь батлагдах юм бол би маш тодорхой хэлэх юм бол тухайл бол Скватрын Батболд болон түүнтний хамсаатан нөхдүүд үнэхээр энэ үйл ажиллагаа хийсэн ингээ батлагдах юм бол та ямар арга хэмжээ авахгүй. Нэг эсрэг тохиолдолд энэ нь бол ерөнхийлөгчийн сонгуулийг ухсан шоу болж таарад хүнийг үнсэлгүйгээр гүтгсэн харлуусан болох юм байх юм бол энэ нь батлагдах юм бол ямар арга хэмжээ авах вэ? Энэ дээр тодорхой хариулт өгөөч гэж. Энэ Америк нэгдсэн улсын Нью-Йорк мужийн дээд шүүхэд гаргасан нэхэмжлэлтэй холбоотой асуудал сүүлийн үед олон нийтийн анхаарлын төвд их байгаа. Бид энэ Нью-Йоркийн дээд шүүхэд гаргасан нэхэмжлэлтэй холбоотой асуудлаар засгийн газрын хэрэглэх газар дээр сүүлийн хэд хоног бас ажиллаж энэ мэдээллүүдийг татаж үзлээ. King Spalding гэдэг компаниг 2019 онд Монгол Улсын засгийн газар ойдлоготой үүссэн татварын маргаантай холбоотой асуудал дээр хариуцгчийн одоо өмгөөлөгч хуулийн фирмээр сонгож ажилуулсан. За уг компани Английн арбитрийн шүүхтээр ойдлогод ногдуулсан 350 тэрбум төгрөг сүүлд нэмэгдүүлсэн шаардлага болох 650 тэрбум төгрөгийн татварыг нэмэгдүүлс төлөхтэй холбоотой маргааны хариуцгчийг төлөөлсөн энэ хуулийн фирм энэ асуудлыг шийдэхэд давлаг албан тушаалтай холбоотой асуудлыг нөгөө талаас нь одоо бас шалгуулах шаардлагатай байна гэдэг асуудлыг манай засгийн газар ирүүлж ирсэн юм бас баримтууд байгаа. За энэтэй холбогдуулж Нью-Йоркийн Америк нэгдсэн улсын Нью-Йорк мужийн дээд шүүхэд гаргасан энэ нэхэмжлэл авилга албан тушаалын улмаас олдсон байж болзошгүй хөрөнгүүдийг зарцаахтай холбоотой асуудал энэ шүүхтэр явж байгаад сүүлд энэ хариуцгч нэхэмжлэгч хоёрын эвлэрлэлэр хэрэг хэрэгсэхгүй болсон гэдэг ийм одоо баримт энэ Америкийн Нью-Йоркийн шүүхийн албан ёсны вэбсайтад байрсан байгаа. За үүнтэй холбоотой бас асуудлаар бид нар өнөөдөр уг шүүхэд уг King Spalding гэдэг компанид уг эвлэрсэн хэргийг дахин сэргээх талаар ийм албан бичгийг явуулсан. Шүүх хуралдааныг дахин товлуулах хүсэлт гаргах асуудлыг тавьсан байгаа. За хамгийн сүүлд нь албан бичгтээ ямар зүйлийг бид нар шаардлага болгож явуулсан бэ гэхээр энэ Монгол улсаас ямар албан тушаалтан энэ хэргийг эвлэрээ гэдэг саналыг танай компани ирэх болгосон юм бэ? Энэ тухайга нэг яралтай бидэнд хариу мэдэгдээчээ гэдэг ийм зүйлийг бас давхар явуулсан байгаа. Удахгүй энэ бас дэлхийд нэр хүндтэй компани бидний энэ явуулсан албан тоотын дагуу хариу ирэх байхаа гэж бодож байгаа. Хариу ирмэгц олон нийтэд ил тод болгож уг асуудал дээр бас дараа дараагийн хууль зас арга хэмжээнүүд автах болно гэдэг хэлээ.